Сайн байцгаана уу? Намайг Батцэргийн Лхагвдлам гэдэг. Би Хан Хэнтэй циркэд одоо 1 жил гарan суралцж байгаа. Намайг Мөнх төрийн Мишель гэдэг. Би Хан Сэнти циркэд уран нугаралтын одоо төрлөөр хичээллээд явж байгаа. Манай циркэд 30 хүүхэд суралцдаг. Би 5 дугаар сургууль суралцдаг. Өмнө нь болохоор одоо дээс цагирага эргүүлэх гих мэтчлэн гээд явдаг байсан. Тэгээд одоо уран нугаралт руу орж эхэлж байгаа. Би ингээд циркийн хамгийн ингээд сонирхолтой юм гэвэл ингээд надад гоё ээж чаддаг. Одоо ингээд хүмүүсийн өмнө тайзан дээр гарах сонирхолтой санагддаг. Дээс уран нугаралт хоёрын ялгаа нь бүр маш их. Уран нугаралтад ингээд уян хатан байдал гээд тиймэрхүү зүйл маш их шаардлагатай. Би хамгийн анх гараад ингээд тайзан дээр амар сандарч гарч исэн. Гэтэ би ингээ анги манги дээр ингээ яхата зүв зүгээр гарчдаг байсан. Одоо ингээд нэг жоохон сандарч байгаа, тэгээ болж байгаа. Сонирхолтой байгаа надад. Тун удахгүй 4 сард гайхамшиг циркийн тоглолт маань тоглогдоход бэлэн болоод байгаа. Та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.